Эрэг. За, улаан гэрэл дэлгэцэж байгаа бичиж байгаа гэсэн. Аа, одоо тэр нэг бичиж шүү дээ. Одоо бичээл байна гэсэн. Одоо яах вэ? Одоо ингэж заяа. Энэ дээр хоёр дахь дээр нь дарж байгаа шүү дээ, тийм. Хоёр дахь. Наадах чинь ерөөсөө л шүү дээ. Өөрөө л юм шүү дээ. Ямар байна? Яг юу ч хэлдэг билээ? Тийм. Оо, за. За, тэр Энэ миний гутлыг тайлаад өгөх байна уу? Би тэнэ биш биш орчих гэж. Би чи аймар ажил мэжил хийгээд над чи. Хоёр гар завгүй болчих шүү дээ. Энэ кино оператор болоод байгаа шүү дээ, мэргэжил солиод. За. За, юу байна? За, баярлалаа. Гутал тавьж өгсөнд. Юу яагаа за яа. За алээ Булгаана. Аа, за алээ, за алээ. За, энэ Булгаагийн мөнгө. За яа. Энэ дүүгийн мөнгө. Энэ Булгаагийн мөнгө. Энэ дүүгийн мөнгө. Энэ Бишрэлтийн мөнгө за яа. За. За. За, яас их мөнгөтэй мод вэ? Аа, яа. Янзтай мөнгөтэй бол. Энэ энийг ингэж. За тийм. Аа, энэ яста гоё модныхын зургийг авнаа. Аа, яа, яа. Ямар өндөр юм бэ? Ямар том мод. Ямар том, яас их мөнгөтэй мод вэ? Ямар том. Баяжчихж байгаа юм биш үү? Баяжчихсан юм. Тий. Оо, тэгээд мөнгөнийхөн зургийг авнаа. Яа яа. За, илээ хажууд нь зогсоод. Булгаа энэ сараа чи модынхон тэрэг зогсоод. Зогсоод бай. За. Ястаа. За, шинэ жилийн гоё дуу дуулчих. Гоё. За, нэг дуу дуулах. Дуу юм уу шүлэг уншчих. Би чамайг энүүгээр бичиж байгаа шүү. Энэ зурагт шиг гарч байгаа шүү энүүгээр. Хараа. Над руу хара. Энэ лөө харж байгаад. За, дуулчих минийхөө. Цэцэрлэгийн ямар дуу, ямар шүлэг заасан? Өвлийн өвгөнээс сахалтай цагаан дуу. За, тэгээд дуул. Мэдэхгүй чи. Жижигхэн ганцаархан өвөл хүйтэн байлаа. Наашаа хар. Гэртээ хос гацуурыг гэртээ бид нар авчирлаа. Олон янзын тоглоомнууд ондоо ганцаархан өлгөөстэй 10 өнгийн бөмбөлгөн алтан саргал програмууд хоёлоо бид зүсээрээ ганхан бүжгээ хийцгээе. Урамтая хөгжилтөөе угтацгаая шинэ оноо. Оо, баяр хүргээрэй. За, баяр хүргэе. За, ёстой гоё юм аа. Ёстой гоё юм аа. За. Тийм үү? Тий. За. Энийг таньж гэнэ үү чи? Аа, тий. Гоё гоц. За, Булгаагийн торт ямар гоё юм бэ? Булгаагийн торт я палаажтай нь адилхан юм аа. Яа, тэр гоё, айгүй гоё юм аа. Хос юм биш тий. Энэ жижиг юм. Тий. Хосолцсон юм байна. За. За, би чамаас айгаад байна түрүү намайг. Ямар хөөрхөн, ямар том болцсон юм бэ? Өө, за, боллоо. За, боллоо. За, ээж нь ажилтай. Ээж ажилтай. Аавдаа хэр тусалж байна доо миний хоёр хүү. Ихээр тоглоод байна уу? За, За, торт аваарай. Торт аваарай. Бэлгээ авсан учраас торт л авчирсан шүү. За, авцаа. Аа, хоёр торттой болчихлоо. Найз болгоны хоёр оо торт миний хавцсан шүү дээ. Тэгээд торт тэрэг авч ирчихгүй шүү найз хүүхдүүд. Аа, за, миний хөө гал тогоонд. Аа, яасан гоё юм бэ? Хөөх, за. За, миний хөө өвөөгийн хувцас хунарыг аваарай. Бясгалаа. Энэ сандал дээр суух уу? Энд сууж. Оо, энд. Аа, тий. За. Эвээ түрүүний галаас гарч байгаа шүү дээ. Аа, ингээ асуусан. Өдөр асаасан юм яаж болохгүй шүү. За. Эвээ түрүү энэ асаалтаас. За. За, Баясгалан шалгалтан дээр онц авсан дуугаа эмээ өвөө хоёртоо тоглож өгч байна. За, сонсоцгоогоорой. За, ямар дуу билээ миний хөө аян нэр нь юу билээ? Санаатай манаатай юм а юу юм? За, фа мажор гэдэг ая тоглох гэж байна. За. Минийхөө тэрийг санаж байна уу? Яхаа нөгөө хоёр гарчиг хоёр сардаг нэг ая гэдэг шээ. <laughs> Миний бол нэг нэр нэг хоёр гарчиг бүр ингээд нөгөө бүдүүн хоёр өнгөн дээр тоглодог нэг ая байгаад. Санасан аа минийхөө? Өө тогтоож яадаг. Нэг дөрвөн хуудас. Тий. За, тэрийг санаж байна уу? Дундаас нь чамаагүй тоглол. Минийхөө эхлээд оролдохоор би тэрийг нэг саначдаг юм байл шүү дээ. Тэр чинь этюд тий? Соната. Санаа тий. Соната. За, оролдоод үз минийх. Эмээнүүд аян мэдэхгүй юм чи бид хоёр дутуу мутуу гэж мэдэхгүй. Тэгээд чи надад дэлгэрүүлээд тоглолцоод ирсэн шүү дээ. Одоо энэ сандаа санахгүй байна уу? Яагаад хүмүүс ийм олон нэртэй байдаг юм бэ? Яагаад намайг аавын мэнд ээ гэхгүй Ядмын мэнд ээ гэдэг юм бэ? Яагаад аавыг аав гэхгүй Ядам гэдэг юм бэ? За, тэгээд тэгээ болоо юу? Дууссан уу? Сайхан. За, Баясгалан Монголын хоёр явах ямар гоё болох вэ? За, бас л болоогүй л байна. Болоогүй л байна. Хавраас л одоо нэг юм болно даа гэж бодоод. Шинэ жилийн торт. Тэгээ байж ирэх үү? Тийм. Тийм. За. За, тийш намайг сайхан гаргаарай хөө. Ямар Тийм. За. За, тэгээ ярих хөө тийм. Аа, миний охин шинэ ондоо гоёогоо хийж байгаа мó, гонжгоо угааж байгаа мó миний охин чинь. Хандага мандага угаагаад байгаа мó? Сайхан баярлж гин үү минийхөө? Сайхан баярлаад байгаа мó? Аа, зургийг аваад байна шүү эмээ охиныг. Ээж охин хоёрын зургийг авч ийн шүү. Аа, тийм. Хөөхөн юм уу миний хөөхөн чинь? Сайхан хөөхөн юм уу да? За, ийшээ яв. Памперс өгөөрэй. Памперс авах. Үе бүр харахгүй энд ороод ирж байгаа юм да. За, миний охин чинь нэг нас 2 сар болцсон. Нэг нас 2 сар болчихсон. Нэг нас 2 сар хүрчихсэн. Ээ, гоё бэлэг авчихсан юм аа минийхөө. Гэрэл явахлаа тэрийг үлээгээд байгаа байхгүй. Фүү фүү гэж. За. За, Чимгээ 10 цаг бууна гэнэ. Чимгээ байхгүй тэл тэр гурав бүр сандарсан тоог нь тусалсан байсан гэнэ. Йоо. Саяхан яаж. Я, энэ За. За, миний охины ёолкны мод чинь ямар том юм бэ? Ёолкныхоо гэрэл мэрлийг асаадаа алина хүүхдийн. Гэрэл асах гэхээр за яг одоо Зумны хурцъя. Аа, за. За. Нингэн одоо тэр мэдэхгүй дээ. За. Энэ охин ёлк шагнагч шүү дээ. Яасан их мөнгөтэй мод вэ? Эдний мод чи харин зургийг авчмаар уу? Сэгсийж байгаа шүү дээ. Оо, энэ мөнгөний дадлага авцаа айл байна. Мөнгө авахгүй очих нэ. Баярлалаа гэж алж. За, алга ташаарай миний хөө. Яа, модын модооцсон шүү. За. Гоё болчихлоо. Ингээд ямар гоё модтой юм бэ? Ёстой нэ аавынх нь эдгээр сэгсийцэн байх чинь вэ. Ингээд ямар гоё модтой юм бэ? Тэрийгээ дааш мэдж байгаа юм алга да манай хүүхэд. Мэдж байгаа бах тий. Тэр үед бол их л бол их өндөр байдаг байсан. Одоо тэгээд Мэдж байгаа бах уу? Үнэтэй харьцуулахад яг гоо тэр үеийн өмнөх үетэй харьцуулахад машины тоон хэмжээ их ихэссэн. А хэрэглээ бол бага хэмжээнд хангагдсан. Өөрөөр хэлбэл шинийг уурхай ч юм уу нэг За, ингээд манай хав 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 хав. Ингэнэ яасан хөөрхөн юм бэ миний охин чинь. Хөөрхөн юм аа. За, хав хавтайгаа тоглоорой миний хөө. Тий. Тий. Аа, тэ хав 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 хав. Хав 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 хав. Селфи чи. Велфи чи. Селфи ч үү. Селфи. Селфи ч үү. За, нэг селфи чи. Өөрийгөө өөрийнхөө зургийг селфи чи. Олон зураг. За, велфи. Аа, за тэр. Фел вел. Аа, манай эхнэр бэлфи ч. За, хав хавааг аваарай миний хөө. Хав хав нь хайч. Энд шинэ оны бороол зайлал. За энэ хүн дээр л өнөөдөр амжижсан очисонгүй дээ л гэж тэгчихлээ. Өнөөдөр чи их л ачаалалтай байсан юм шиг байна зайлуул. Чимгээ бүтэн ажилтай нөгөө хоёр хүүхэд нь байдаг. Тогийн таслаа аяссан байдаг. Миний охин. Тийм л юм болсон юм шиг. Аа за барж болчих гоо. Тэгээд тэгэх юм бол араас нь За. За манай эхнэр гоёх чинь үү? За манай эхнэр гоё гинэ. Энэ хэд маа энэ хэд? Энэ. Чи зүгээр л барил идэж. Шал тийм юм ээ. Гартаа өрмөө. Шал тийм зурагнууд..